Нэг сая үе цаана нөх ингээд бүүнрөө Black Ops episode 4 билүү 4 эхэлцгээе. Энийг би одоо хоёр дахь тоглох чинь. Яагаад гэвэл уулын би бичлэг хийсэн байхгүй энэний тоглолтын талаар даач энэ дэр ялагдчихсан шүү дээ. Яга ялагдсан байх гэхэлээ нэг зүйлийг би хийх ёстой юм байх хэрэгтэй. Тэрийг би хийж чадаагүй. Зүгээр нэг газар ингээд байлдаа зогсоод байсан байхгүй. Нэг гудрас чистэй зүгээр нэг гаруудаг устгах хэстэй болов гэж бодоод байлдаа зогсоод заах та нар одоо харнаа цагаа юун дээр миний алдсан. Нэг юм дээр би алдсан. This is the Psychedelic Music Show at AFVN. I'm Army Specialist Zach Johnson. Our APO here is 96309. If you send a request to that number, what we do is we open it like this. When it arrives, we read it on the mixer and play it on the air. Like this one, Fortunate Son by CCR. Woods is here. You look like hammered shit. I'm so confident shit, John. It's not, baby. It's good to see you. Ancient host, sorry, it's in there now. Jason Hudson, CIA. Thank you for your time, Sergeant. I've already briefed Mason Bardley about the situation. Let me fill in the blanks for you. Back in 64, the CIA gave up control of covert operations in Southeast Asia. And it opened to the U.S. military. That, McAfee Sovereignty. Now, aside from being a base for the Marine Corps, Khe Sanh is our launching point for all cross-border activities, mostly Laos and Cambodia. Missions are S&D, sabotage, black propaganda, strategic recon, POW rescue. Yo. Sata bad to check in there. Ии хоо дэ өөрөө нэг дээр. Наар хоо хэсэгтээ би алдаад байсан юм байна. Одоо харуулсан юм. You obviously didn't know this. He knew Khe Sanh needed our help. There's no decision to make. I'm okay. Эп-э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 п-
Аа нэг гар буудаад.
Тэр онцлоо шүү дээ. Тэн болж юм болж. Йой. Гороо тийш явж. Тийш явж. Энэ хэсгийг юус тав. Үгийг буруу хэлээ. Тэгвэл энэ доош нь буух хэрэгтэй. Аа. Бидний энийг задлах хэрэгтэй байсан бид. Fuck. Oh my god. Би дээрээ дарсан байхгүй. Эв дээрээ дарах. Энэ хэсэгт алдаад байгаа. Зөндөө болоод авцсан бид.
гэхдээ түрүүний би энийг дээ төсхийн мэдээг үстэй. Тэр хэвстэй. Oh my god, ямар амир хүчтэй юм бэ. So far ahead. Okay, standing by. Go, go, go. No. Right out. No, Ташина будет пор вот это Ташина. И берет это пишет. Ну что. Дэше гарах юм байна. Оо би шатчих ёо. Шатацсан юм шиг байна. Яна вот это. Эй, хуурь онцлоо. За яха. Ханас бодот. Ан вотат. Йо, йо. Йо, йо. Йо, йо.
чо. Үүт сонлаа. Нөө. Үүт зүг арай жаварлааш. Үүт зүг надад баярлаа гэж хэлдэггүй юм байна. I thought he was a fuck. Now that's what I'm talking about.